За, яг ер нь бол нэг жилийн өмнө одоо улсын их хурлын сонгуул явсан. Тэгээ улсын их хурлын сонгуулиар бол Монгол Ардын намд ард түмэн 68 суудал өгсөө. 68 суудал гэдэг чинь одоо их байхад бол хангалттай шүү дээ. 126-гийн талаас илүү өгнө байгаа байхгүй юу? За, арчилсан намд бол 48 суудал өглөө. 48 суудлыг бол одоо зөвийн дэмжиж, буруугийн зас залруулад ингээ яваа. Одоо ярих юм бол одоо цэрэн зээжэндээ тий бөөр нь одоо бөксөндөө байгаа тий хөл толгой нь бэлтгэдэггүй юм битээ байгаа ч гэсэн боловч ингээ 3 8 ингээ хамтраад явлаа. Энийгээ зөвтгөдөг юм нь болохоор бид нар бүтээн байгуулалт хийн, ард түмний амьдралыг сайжруулна, дотоодын нийт бүтээгдэхүүн нэг хүнд ногдох 10,000 доллар болгоно. 14 мега төслийн тэрэгдгээ зөвтгөдөг боловч ингээд амьдрал дээр үзэхэд бол нөгөө тэр арчлалын системийг үйлчлэхгүй байна, тийм ээ. Тий, одоо ард түмний одоо хэлсэн ярьсан ард түмний сонголт бол хамгийн зөв те хаан сонголт гэж үздэг. Тэгээд хуулиас дээгүүр засгийн газар байгуулаа ингээ ажиллаж байна. Тэр нь одоо амьдрал дээр ингээд ард түмний амьдралыг сайжруулаа, бүтээн байгуулалт хийгээд тэр одоо үр дүнгээрээ ингээ харагдах юм болов гэсэн чинь өнөөдөр одоо баахан л үлгэр яриад одоо үлгэр одоо 60 дуустдаг бол одоо зов дуусах тал руу орчлоо шүү дээ. Энэ одоо 14 мега төслийн хүн хүчин чаана байгаа, мөнгө төгрөг нь чаана байгаа те. Тий. За, ерөнхийдөө тий. За. Сүүлийн үед бол хяналт бүтээмжийн менежерийг томьсон асуудал одоо олон нийтийн анхаарлын төвд байна л да. Төр цомхон болно гэж бүгд хэлдэг. Эсвэргээрээ одоо төрийг данхаалгах гэдэг юм уу, ийм шийдвэр гаргаж байна. Ялангуяа одоо энэ ардчилсан намаас энэ хяналт бүтээмжийн менежерээр томилогдох гэдэг юм уу, томилсон хүмүүсийн тоон илүү олон байна. Энэ нь эргээд нөгөө ардчилсан нам засгийн газарт орж ажилласнараа албан тушаалаар бол авилга авч байна гэдэг ийм асуудал яригдж байна. Та энийг хүлээн зөвшөөрөх үү? За, хяналтын менежер, бүтээмжийн менежер гэл ингээд ийм албан тушаал шинээр гаргаж ирэл ингээд тавиад байна л да. Тэр нь бол ямар нэгэн одоо оронтоо инээтрийн юмд бол байдаггүй те. Тэгээд бид нар бол одоо аль болохоор төрийг цомхон болгоё, багасгая гэдэг тийм ч үзэл баримталтай нам л да. Гэвч одоо энэ эсрэгээр яригдж байна. За, тэгээ хяналтын менежер тавиад, бүтээмжийн менежер тавиад үр ашиг, үр дүн нь одоо сайжрах болов гэсэн чинь тэр нь бол харагдахгүй байна. Тий. Тэгээ энэ дээр бол ахаад эргээд ярилцах хэрэгтэй байхаа гэсэн бодолтой байна. Нөгөө талаар одоо арчилсан нам засагтаар одоо хамтраад одоо 8 яамыг хариуцж байна. Энд ч одоо 23 сайд, 20 яам те одоо 230 40 мянган төрийн албаагч, дээр нь төрийн өмчтэй 126 компани тэр гэ. Энэ чинь бол аяа хэтэрч байна л да. Тий. Гарсан нам бол одоо хүний эрх эрх чөлөө, бизнесийн эрх эрх чөлөөг бол одоо тугаа болгож явдаг ийм нам гэж ойлгож байгаа. Ер нь сүүлийн үед одоо энэ бизнесийн эрх чөлөө гэдэг зүйл бол аль аль эрх чөлөө нь хомигдлаа гэж ярьж байна. Одоо дээрэс нь ардсан намын одоо сонгогдсон сайд нар Оросын холбооны улстай энэ хамтарч компани байгуулах, нэгэсэндээ одоо Оросын холбооны улсын баазыг Монголд байгуулах гэж байна гэдэг ийм мэдээлэл, бүр 20 жилээр ашиглуулах гэж байна гэдэг ийм мэдээлэл явж байна. Та энэтэй ер нь танилцсан уу? Энэ дээр ер нь та ямар байр суурьтай вэ? Бүлэг дотроо энэ асуудлыг одоо тухайлбал ярилцсан. Бүлэг дотор энэ асуудлыг ярилцааг байгаа. Гэхдээ яг манай арчилсан намын гишүүд хүмүүс, за, Монгол Ардын намын гишүүд ч гэсэн те хурлын гишүүд нэлээд хэдэн хүмүүс бол эсрэг байр суурьтай байгаа. Тэрний нэг нь одоо би, тийм ээ. Энэ тусгаар тогтносон улс өөрийнхөө одоо 3 дахь гүршдэг харьцгууд алга болсон те онгоцныхоо нисэг буудлыг нэг улс оронд ингээ те өгчөж болохгүй хаа. Тийм, нэг бензин шатгон бол хаанаас ч авч болно шүү дээ те. Яаж ч өөрчлөгдөж болно. Тэрийг дагалдуулаад онгоцны түвшний нийлүүлэх гэдэг нэрээр ийм ийм хийж болохгүй. Тэгээд одоо 28 онд нэг уудлал яриад байгаа, тэр газрын төсний үйлдвэрийг ашиглалтанд оруулна гэж яриад байгаа. За, тэгээ ийм юмыг одоо өргөн бариа явж яадаг арчилсан намын нэртэй ч юм уу, одоо Монгол улсын сайд ч юм уу, Монгол улсын их хурлын гишүүн байж болохгүй. Энэ одоо Монголын ард түмнээс бараг урвсан гэж хэлж болохоор юм харагдаж байна лээ тий. Энийг одоо даруй зогсоосон дээрээ.